За яг тэр хоосон чанарын буюу оргийн ухамсарын ертөнцид очиход яг юу ч байгаагүй. Яг л нөгөө хоосон гэдэг нэр шиг юу ч байгаагүй. Тэнд бодол байхгүй, мэдрэмж байхгүй, хүсэл байхгүй, зориг байхгүй, үнэр, амт, өнгө юу ч байхгүй. Тэр мөнхийн ийм амар амгалан зүгээр л оршиж байгаа хэрнээ оршихгүй болцсон юм шиг. Сайн байцгаана уу хүндэт сонсогчдоо. За Оршин шивний подкастын маань шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн дугаарын маань сэдв аль шашныг шүтэх вэ буюу монголчууд бид хэрхэн яаж гэгэрдэг байсан бэ гэдэг сэдвээр хийхэд бэлэн болсон байна. За ингээд подкастын маань хамгийн ихний дэд сэдв шашин гэж юу вэ гэдэг сэдвээр эхлэж байна. Ерөнхийдөө яг өнөөдрийн 2025 он 21-р зууны нийт хүн төрөлхтөн үндсэн 3 шашныг бид нэр голлож шүтэж байна. За нэгдүгээрт нь Есүс Христ хэмээх хүний үндэслэлсэн Христийн шашин. Хоёрдугаарт нь Сиддхартха Гаутам буюу Бурхан багшийн үндэслэлсэн буддын шашин. Гуравдугаарт нь Мухаммед хэмээх хүний үндэслэлсэн Исламын шашныг ерөнхийдөө бид нэр голлож шүтэж биширч байна хүн төрөлхтөн даяараа. За шашин гэж яг юу вэ гэвэл хэн нэгэн хүний гэгэрэл буюу оюун санаа ухамсарын маш өндөр түвшинд хүрсэн арга замыг зөв гэж итгэж тэр сургаал номлол тэр замыг дагаж алхаад байгаа энэ үйл явцыг шашин гэж нэрлэдэг байна. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар харахад энэ шашин гэдэг зүйлээ яагаад бид нар шүтээд байгаа юм бэ? Яах гэж шашныг шүтдэг вэ гэдэг мөн чанар нь өөрөө алдагдаад шинж чанар гэдэг зүйл дээр төвлөрдөг болчихсон байна. Энэ бүх шашин дээр нийтээрээ ихэнх хүмүүс за бүгд бүх хүн биш шүү. Шашны яг утга учир мөн чанар амин чанарыг нь ойлгоод ухамсартайгаар түүнийг дагаж мөрддөг. За тэгээд түүнийхээ ачаар оюун санааны одоо өндөр түвшинд хүрдэг ийм хүмүүс мэдээж олон байгаа. Бидний хамгийн сайн мэддгээр буддын шашны ерөөсөө хамгийн гол амин чанар нь өөр 10 хар нүгэл 10 цагаан буйны гүн ухаан явж байгаа. Хулгай бүүхий, хүний амтны амь насыг бүү хороо садар завхаа явдлаар бүү яваа гэдэг ч юм уу ийм 10 хар нүглийг битгий үлдээч гэдэг сэтлийхтэй сургаалыг биднэрт өгдөг. 10 цагаан буйн нь болохоор хүнд туслаа, өгөөмөр бай, хүнийг хайрлаа гэх мэтээр ерөөсөө зөв хүн байгаа чийл гэдэг санааг бид нэр цаагаараа далдууртаа шашны сургаал номлолууд маань өгөөд байна л та. Гэтэл яг өнөөдөр үннийг хэлэхэд үннийг харах юм бол энэ шашин гэдэг хүнийг тэр гэгэрэл ухамсарын өндөр түвшинд хүрэхэд нь замчилдаг, чиглүүлдэг энэ ариун сургаал номлолууд маш их юм шинж чанар буюу гадаад байдалд хүмүүс автсны балгаар ийм мухар сүсэг болчихсон. Тэгээд тэр мухар сүсэг шинж чанартай болчихсон учраас түүнийг нь дагаад хүний ихтгэл үнэмшил дээр нь тоглолт хийгээд энэ шашин гэдэг нь өөрөө магадгүй өнөөдөр бизнес болчихсон юм шиг тийм үү? Ийм ч юм хэрэгэл, тэмч бурхан гэртээ дахиж шүтгээд тий. Тэгвэл тэр бурханыг яг дахин шүтэж байгаа утга учир нь мөн чанар нь яг юу юм бэ? Шүгдэн сахиус шүтгэхээр баяждаг гэсэн. Тэгвэл шүгдэн сахиусыг гэртээ залчил та гэл хүмүүс нэг хэсэг нэг юм шүгдэнгийн солиорл явсан штэ. Тэгэл мөнгөтэй хүмүүс томчууд энэ шүгдэн шүтдэг гэж юм те. Гэтэл дорч шүгдэн сахиусны яг оршин байгаа өөрийнх нь амин чанар нь юу юм бэ гэвэл мунхгийн харанхуйг тасалдаг. Ийм бурхан, ийм өндөр ухамсарын бодгал. Оюун ухааны бурхан буюу манзуушир бурханы догшин дүрнэ гэж үздэг ээ. Гэтэл хүмүүс яах нь мөнгөтэй болъё одоо илүү их эд хөрөнгийг хураа гэдэг шунлынхаа солиоролд автаад хүний мэдэхгүй байгаа зүйлийг нь мэдүүлэх тэр харанхуй мунхаг байдлыг нь гэрэлтүүлэх үүрэг зорилготойгоор оршдог дээд ухамсарыг зүгээр л нэг юм мөнгө олдог мөнгөний хэрэгсэл эгогоо тэжээх гэж дутуугийн комплексоо дүүргэх арга хэрэгсэл болгоод хуургачихсан юм шиг. За тэгээд олон хүмүүс цуглаанд явдаг байсан. Тэдэн жил цуглаанд явсан. Эдэн жил одоо Христийн Библийг ингэж тайлбарладаг юм сүмд явсан гэд ярьдаг. Христийн шашныг харахад тий шашин болгонд мэдээж хэрэг давуу тал сул тал гэж байна л та. Яг өнөөдрийн байдлаар энэ Монголд үйл ажиллагаа явуулж байгаа тэр пасторууд гэдэг ч юм уу, номлогчид гэдэг ч юм уу ямар одоо ойлголтыг хүмүүст түгээгээд байгаа вэ гэхээр ертөнцийн эзэн Есүс Христэл бол үнэ. Харин бусад бурхан ч байна уу? Итгэл үнэмшил юу вэ? Энэ бүхэн худлаа гэд зөвхөн миний зөв буюу би үзлэр хүмүүсийн сургаал номлолыг түгээгээд байдаг. Тэгэд хүмүүсийн тархийг бүр аимшигтэй хит угааснаас болоод нөгөө хүмүүс маань тэр өөрсдийнхөө өвгдөөц эцэг ихээ үгүйсгэх, за бусад хүмүүсийн итгэл үнэмшлийг үгүйсгэх, гიშгэлэх, дорд үзэх гэдэг
гэдэг ч юм уу ийм оюун ухамсарын ийм дороотлын шинж тэмдгүүд маш хэрэг илрээд байна. Гэтэл за өөрсөд дээрээ яг бодъё л доо. Эзэн Чингис хаан 13 дугаар зуунд дэлхийн талыг нэгтгэхэд их засаг гэдэг нэгдсэн хуулийн доор байгуулсан их Монгол улсад нэгдсэн бүх улс үндэснийг нэгтгэсэн байгаад байгаа. Тэр хуулийн дагуу л ерөөсөө бүгдээрээ амьдэрдэг. Бидний дээр мөнх тэнгэр байна, их засаг хууль байна л гэж амьдэрдэг. Үүнийхээ хажуугаар бүх шашныг, бүх үндэстний өөрсдийнх нь үндсэн итгэл үнэмшлийг нь эрх чөлөөтэй хэвээр нь үлдээсэн. Тэгэхээр энэ яг улс төр талаасаа ч юм уу арга талаас нь харах юм бол мэдээч хэрэг хүн өөрийнхөө хүсэж байгаа, биширч байгаа зүйлийг итгэж үнэмшнэ гэдэг нь яах нь сэтгэл санааны хувьд доктортой, удирдах байгаа хүндээ итгэл үнэмшилтэй гэдэг ч юм уу. За энэ маш олон хязгааргүй хүмүүсийг нэгтгэхэд хамгийн гол нь тэр итгэл үнэмшилт нь халдахгүйгээр маш ийм эрх чөлөөтэй, инх тайван байдлаар асуудлыг ер нь бол шийдсэн байгаа даа л та. Тэгэхээр хүний итгэл үнэмшлийг нь тэр дотоод үнэт зүйлийг нь хүндэтгснийхээ ачаар тухайн үеийн их Монгол улс маань тэр олон улс үндэстнийг нэгэн хуулийн дор нэгтгэж чаджээ. За бэлэг талаас нь харах юм бол эзэн Чингис хаан маань бид нар бүгдээрээ нэг их үүсвэрлүүгээ нэг үнэнлүү олон өөр арга зам, өөр арга барилаар хүрдэг юм байна гэдгийг өөрөө ойлгоод ухаарчихсан хүн байжээ. Тухайн үед монголчууд бид нар бөө мөргөл буюу мөнх хөх тэнгэрээ орчлон ертөнцийн жамыг шүтдэг үндэснийхээ итгэл үнэмшил маань давмгай байсан цаг үе шүү дээ те. Монголчууд нийтээрээ бид нар бөө мөргөлтэй байсан. Тэгэхээр за энэ улс үндэстэн өөрсдийнхөө амьдралын хэв маяг оршин байгаа газар нутгийнхаа онцлогоос хамаарад ийм шашныг ингэж шүтдэг юм байна. Ийм итгэл үнэмшилтэй юм байна. Энэ итгэл үнэмшлэрээ дамжуулаад энэ хүмүүс гэгэрэлтэй оюун ухааны төвшнөө ингэж сайжруулт юм байна гэдгийг нь л ерөөсөө олоод харчихсан байгаад байгаа. Тэгэхээр эндээс яг хэлэх гээд байгаа гол санаа нь юу юм бэ? Мэдэхгүй зүйлээ яагаад үгүйсгээд байгаа вэ? Та яагаад тэр шашныг шүтэж байгаа вэ? ертөнцийн эзэн гэдэг хин нэгэн авга бодгалд итгээд үхснийхаа дараа тийм үү нөгөө мөнхийн галт шатаж өгөхгүй тулд айдсаараа та удирдагдаад байгаа юм шүү. Одоо яг энэ христийн шашны номлолыг түгээдэг пасторуудыг хараад хахад ерөөсөө л ертөнцийн эзэнд итэг, ертөнцийн эзэн бол цорын ганц үнэн. ертөнцийн эзэнд итгэдэг болвол та одоо ямар ч нүгэл хийсэн бай уучлагдана, өршөөгднө. Итгэхгүй болвол одоо мөнхийн галтаа шатаж дарчлана гэдэг нь шүү дээ. Тэгвэл одоо ертөнцийн эзэнд итгэдэггүй энэ өөрсдөө хийх гэсэн ажлыг хийгээд өөрийн үнэн гэж ботсон зам мөрөөрөө явж байгаа. Бусдыг хайрлаад хүнд буян болёо, тус болёо гэж тэгж хайрыг дотроо тээсэн зөв замаар амьдарч байгаа. Тийм хүмүүс тэгвэл яг ертөнцийн эзэн гэдэг дээд ухамсарт итгээгүйхэн гайгаар үхснийхаа дараа мөнхийн халуун тамд шатна гэд энийг зүгээр логикоор бодоод үзэлтэй. Тэгээ ертөнцийн эзнийг хамгийн энэрэнгүй авгаа гэдэг. Тэгвэл өөрт нь итгээгүй төлөө зөв замналаар явж байгаа хүмүүсийг яг тэр дээд ухамсар бодгал тэгэл мөнхийн гал руу шидэл шатаагаад яг байх уу? Логикийн алдаатай л байгаад байна да. За ингээ христийн шүтлэгтэй хүмүүс маань сонсоод уурлахаас илүү та юу хэлэх гээд байна вэ гэдгийг бодож үзээч. Шашин гэдэг зүйл яах гэж оршдог юм бэ? ертөнцийн эзэн гээд таны итгэдэг биширдэг тэр авгаа дээд ухамсар яг ямар учир шалтгаантай оршдог юм бэ? Тэр хин юм бэ? Шашин гэдэг бол ерөөсөө л хүнийг та зөв амьдраач. Та өөрийнхөө амьдрч байгаа цаг үедээ нийгэмдээ хэрэгтэй хүн байгаа чи. Таны амьдрал утга учиртай байг гэж яаж зөв хүн байх вэ гэдэг арга замыг л ерөөсөө заадаг. За тэгэхээр дараагийн дэд сэдв маань яах гэж бид шашныг шүтдэг вэ? За ерөөсөө л хүн төрлөختөн бидний мөнхийн хүсэл юу вэ гэвэл гэгэрлийн хүсэл байдаг. Өгснийхаа дараа деважинд очих. Амьдралын мөн чанарыг орчлон ертөнцийн жам ёсыг суралцаад тэр нэг их усвэр ч юм уу те сайн төрөл ч юм уу нэг зүйлийг олон янзаар бид нар хэлээдэн штэ. Деважин сайн төрөлд төрөх, өндөр ухамсарын хэмжээст ертөнцид очих, төрөл дээшлэх. За мөн одоо самсараа буюу сансрын хүрднээс тэтлэх, чөлөөлөгдөх гэдэг ч юм уу. Тэгэхээр бид нар уулна шашныг яах гэж хөтөж байгаа тэр мөн чанар нь бол илүү сайн хүн байх гэдэг. Илүү ухаантай хүн байх гэдэг. Гэтэл яах нь бүх шашнууд өнөөдөр харахаар зүгээр хин нэгний хүн төрлөختөн бидний сэтгэлийн хорыг, шунлыг, тачаалыг, хүслийг дүүргэх яг арга хэрэгсэл болчихсон юм шиг.
Тэгэхээр яах гэж шашин шүтэж байгаа вэ гэдэг мөн чанараа хэдүүлээ ухаарья. Та юу хүсэж байгаа болоод аливаа нэгэн шашныг шүтэж байгаа вэ? За шашин шүтсний давуу тал болоод сул тал гэж байна. Давуу тал нь юу вэ гэх юм бол хамгийн сайн мэддгээр хэдүүлээ буддын шашныхаа нөгөө 10 хар нүгэл 10 цагаан буян гэдэг ойлголт руугаа ороод жишээ авъя л та. 10 хар нүглийг үлдэхгүй 10 цагаан буяныг үлдснээрээ та төрөл дээшилнэ. Үхснийхаа дараа энэ төрөх, өвдөх, зовох, үхэх гэд энэ орчлонгийн дөрвөн далай буюу амьдралын дөрвөн их зовлон гэж ярьдаг. Тэр 10 цагаан буяныг үлдснээрээ бид нар энэ орчлонгийн дөрвөн далайгаас гэтлэх гээд байна л та. 10 хар нүглийг харин үлдээд авах юм бол энэ орчлонгийн зовлонгийн дөрвөн далайгаараа дахиж тэр нүглийг үлдэхгүй болох ухаанд суралцтлаа. Үүлийн үрийн гинжин хэлхээ дахин төрөлтийн эргэн төрөлтийн тойрогт ороод ингээл төрөөдөл яваад идэг байхan л тээ. Тэгэхээр шашин шүтсний давуу тал нь бол ерөөсөө бид нар сайн хүн буюу зөв хүн байж өөрсдийн ухамсар сэтгэхүйгээ тэлэх. За өөрийнхөө амьдарч байгаа цаг үеийн нийгэмдээ тус болоод тэг гэгүүлээд байхгүй маа гэхэд бусдад гай болчихгүй хүн шиг зөв амьдрьяа л гэдэг сургаал номлол байгаа дээ. Шашин шүтсний сул тал нь юу вэ гэхээр түрүүнд дурдсанчлан бид нар шашныг ерөөсөө мөн чанар амин чанараар нь биш шинж чанар дээр нь дөрүүлж шүтээд байна. Ирэх хэрэгүүлэл суугаад идэгтэй тэнгуутаа нөгөө ирэхээрээ хүн зодоод идэгтэй. Бид нар шашин шүтээд тухайн майныг яг сая жива удаа уншлаа гээд тэр хүн харанхуу бүдүүлэг ухамсар нь дорой байвал яаж тэр диваачнд хүрэх вэ? Ер нь хэмжээст ертөнцүүд гэдэг чинь ямар ухамсарын төвшөнтэй сүнсэглэлүүд байна. Тэрүүгээрээ ингэж нэгдэж альва нэг ертөнц хэмжээст гэдэг зүйлийг бүтээж оршоод байна л та энгийгээр тайлбарлавал. Тэгэхээр диваачин гэдэг газар ямар сүнсэглэлүүд бодгалууд орших вэ? Бодоод үзээ л та хэдүүлээ. Тэнд хин нэгний амийг хөнөх бодолгүй, хин нэгний өөрийн биш зүйлийг хулгайлж хувьдаа завших хүсэлгүй, хулгай дээрэм заллан нөгөө 10 ар нүглийг чинь үлдэх ямар ч сэдлгүй тэр бүхнээс цэвэрлэгдсэн чөлөөлөгдсөн тэмэл сүнсгэлүүд тэр хэмжээст ертөнцтэй байж таарна штэ. За тэр диваажинд одоо маш их хулгай хийх сэдэлтэй, хулгайч сэтгэхгүйтэй эсвэл маш хэрцгий догшин бусдын амь насыг хөнөөдөг ийм сэтгэхгүйтэй сүнс хэрвээ оршиж байсан болвол тэр диваажин гэдэг ертөнц өөрөө яг орших байсан уу? Нэг л тийм хүн байхад бүгднийг нь одоо алж хядаад таарна үсттэй те. Ийм бурхан шүтвэл би баяжна гэдэг нөгөө ажил хийхгүй хөдөлмөрлөхгүй гараад ажил хийхээ оронд гэртээ нэг шавар бурхан залчаад намайг баяжуулж өгөөч ээ. Надад одоо хэрэгтэй байгаа мөнгө төгрөгийг минь байр сав машин тэргийг маань олж өгөөч ээ. Оюуны хоосролд автаад суугаад байдаг. Энэ ерөөсөө л нөгөө мунхаглал шинж чанарт нь төвлөрч шашин гэдэг зүйлийг мухар сүсгэлөө хуургасан бидний алдаа буруу үзэл яваад байна. Тэгэхээр шашныг мөн чанараар нь биш шинж чанараар нь хараад зүтгэх юм бол зүгээр л хүн өөрөө ядуурл, хоосрол, сэтгэлгээний асар их доройтол, оюун санааны мунхаглалд ороод л дуусаад байна л та. За одоо хөгжилтэй жишээ гэх юм бол нөгөө саран даваа гэдэг ч байдэн штэ. Бүхий өргөө төрөн хүмүүс цуглуулаад төрөвчээрээ даллаа л тий. Урэ мөнгө төгрөг одоо юу яагаар хичээлээ тий. Тэр мөр бол одоо бүр арай дэндүү байгаа байхгүй юу? Энэ яаж байгаа нөгөө хүмүүсийн амар хялбар аргаар мөнгө олох гэдэг шунал хүсэлтээр нь тэр хүн тоглолт хийгээд байна шүү дээ. Яг тэр одоо саран даваа гуайн тэр бүхий өргөнд болдог байсан олон уулзалтуудад олон удаа төрөвчээ даллаад суугаад яг сайтан тэр бумтан болсон хүн байгаа мó. Үндэ тэр хүмүүс ерөөсөө баяжаагүй. Саран даваа гэдэг хүнийг л баяжуулсан байгаа даа байхгүй юу? Зүгээр л өөрсдийнхөө шунал хүсэл эгоогоороо бусдад тоглуулсан гэсэн үг. За тэгээд дурдаад башгүй олон одоо сул талууд байна. Хэрвээ шашныг шинж чанараар нь шүтвэл. Тэгэхээр мөн чанар гэж юу хэлээд байгаа вэ гэвэл ерөөсөө л энэ шашин ямар зорилготой оршууд байгаа вэ? Энэ шашныг шүтснээр одоо энэ өндөр ухамсарын бурхтууд гэдэг ч юм уу энэ шашны сургаал номлолуудаас бие суралцаад яавал өчигдрийн өөрөөсөө өнөөдөр илүү байх вэ гэдгийг бодох хэрэгтэй ч юм шиг. За тэгээд авахгийнхын ухаанаар хандаад манайхан авхаа аваад хаяхаа хаяарэ гэж хүсэж байна. Дараагийн сэдв маань монголчууд бид нар яаж гэгэрдэг байсан бэ? Бидний өвөг дээдсүүд. За энэ их сонин зүйл болж исэн. Би 2023 оны 10 сарын 28-нд
За хоосон чанарын ухамсар буюу оргын ертөнцийн хэмжээстэд хүрч байсан. За тэр одоо хоосон чанарын буюу оргын ертөнцийг юу гэж үгээр тайлбарлах вэ? Энэ маш хэцүү л дээ. Энэ нөгөө хүн өөрөө хүрж иж яг тэрийг бүрэн утгаар нь мэдэрч ойлгодог. Мэдэрч ойлгодог зүйлс бидний энэ амьдралд одоо дүүрэн байдгаа тий. Тэгэхээр үгээр ямар ч гэсэн бядуухан ч гэсэн тайлбарлах гээд хичээе. За яг тэр хоосон чанарын буюу оргын ухамсарын ертөнцид очиход яг юу ч байгаагүй. Яг л нөгөө хоосон гэдэг нэр шиг юу ч байгаагүй. Тэнд бодол байхгүй, мэдрэмж байхгүй, хүсэл байхгүй, зориг байхгүй, үнэр, амт, өнгө юу ч байхгүй. Зүгээр мөнхийн ийм амар амгалан зүгээр л ингээд оршиж байгаа хэрнээ оршихгүй болцсон юм шиг. Гэхдээ хамгийн сонин нь тэр оргын ертөнцийн хоосон ертөнцийн нэг дээд ухамсар надтай харилцаж байгаа юм л да тэр үед. Тэгээд ингэж хэлчихсэн. Энд юу ч байхгүй. Гэхдээ энд бүх зүйлс оршдог ертөнц. Сонин байгааз тэгж хэлчихсэн. За тэгээд яг тэр одоо ертөнцид оргын ертөнцид очиод ирсэн дамжуулт гэх юм уу? Би яг нөгөө тухайн үеийн мэдрэмжээрээ буулгаж байгаа юм л да. Одоо үг рүү арай ядан хуургаж. За оргын хоосонд ирсэн байна. Энд яг л гүн хөх огторгойд оршиж байгаа мэт. Бас оршихгүй байгаа мэт юм аа. Нэгэн дуу хоолой өгүүлж байна. Оргын хоосонд орон зай, цаг хугацаа, үйл тохиол бүхэн оршино. Бас оршихгүй. Эхлэл ба төгсгөл үгүй. Юу ч үгүй мэт боловч энд бүхнийг агуулдаг, багтаадаг. Анхны бүхэн болоод төгсгөл бүхэн эндээс ихтэй. Бүх зүйл замбраагүй мэт боловч эмх цэгцтэй. Эхлэл бүхэн болоод эзэд бүхэн нь эндээс ихтэй. Галуу юулэхэд бүх зүйл устдаж дахин шинээр төрн бий болно. Эхлүүлье гэвэл устдаг, дуусга. Үзэгдлүүд нэгээс нөгөөд шилжинэ. Нэгэн цаг тоолол төгсөхөд нөгөө цаг тоолол эхэлнэ. Нэгэн ирэн дуусахад өөр нь эхэлнэ. Хуучныг дуусгаж явуулсан цагт шинэ нь ирнэ. Төрхийн тулд үхэх ёстой. Төгсгөлийг зоригтойгоор хий. Замхран одсон хуучинд эргэж очиод нэмэргүй. Тэнд байсан бүхэн үгүй болсон. Шинэ эхлэлийг бүтээдэг. Эхлэлийг бүтээ. За нэг ийм одоо товч гэхдээ асар их гүн утга санааг агуулсан нэг ийм дамжуултыг хийж исэн. За тэгээд ингээд сонсож байгаа хүмүүс маань бас гайхаж магадгүй те. Энэ хүн одоо юу яриад байна? Хоосон чанарт хүрсэн ч их шиг гээд те. За тэгээд бид нар болохоор хоосон чанар гэгэрэл гэдэг ч юм уу те. Энэ зүйлийг одоо хуршгүй холын зүйл мэтэр бодож өөрсдөөсөө маш холдуулсан байт юм байна л та. Гэтэл хүн өөрөө бүхэл бүтэн ертөнц орчлон ертөнцийн жижигрүүлсэн хувилбар нь. Бидний дотор бүх ертөнц оршдог. 7 чакра гэдээ бид нар ярьдаг да. Үндэс хүрд юу юм бэ? Үндэс хүрд бидний дотор оршдог дэлхий. 2 дугаар хүрд буюу хувилгаан хүрд. Энэ бидний дотор оршдог сар. 3 дугаар хүрд буюу наран сүлжээ хүрд. Энэ бидний дотор оршдог нар. Хар нүх гэж сансарт байгаад байна шүү дээ. Шинжлэх ухаанчид маань нээлт хийгээд хар нүх байдгийг нотолчихлоо. Тэгвэл хүний биед 7 хар нүх байдаг. Зүгээр нэгийн жишээ олгоод өртөхөд бидний ходоод. За гих мэтэр ингээд бүх орчлон ертөнц чинь өөрөө бидний дотор оршд юм байна. Тэгэд бурхан багшийн хэлсэн нэг гоё ишлэлийг хэлэх юм бол нэг л саран нуур болгонд ижил тусаж нэг л буддаа зүрх бүхэнд адил оршноо гэд. За тэгээд одоо гол яриа руугаа ингээд буцаад орё гэд тий. Тэр яг оргон ертөнцид очоод хоосон чанарын ухамсарт хүрсний дараа юу ч байхгүй хэрнээ бүх зүйл энд байгаад байна гэдэг нь миний хувьд хамгийн том асуулт болж үлдсэн. Тэгээд энийг маш удаан хугацаанд бодсон. Яагаад юу ч байхгүй хэрнээ бүх зүйл тэнд байгаад байна? Энэ надад яг юуг ойлгуулах гээд байна? Би юуг дутуу ойлгохгүй дутуу үлдээсэн бэ гэдгийг одоо тэмтгэрч ирж хайх хугацаа нэлээд хэсэг өнгөрөөсөө. За тэгээд бараг тэ жил гарангийн дараа штэ нэгэн сайхан өдөр юу хэлээд байсныг нь ойлгосон. Бүх зүйл орчлон ертөнцид оршиж байгаа бүх зүйл арга бэлэг шиг нэмэх хасах цэнэг гэдэг шиг эсрэг туйлтайгаа ингэж бүхэл байдлаар оршдог.
Тэгэхээр бурхан багшийн хүрсэн одоо өндөр ухамсарын түвшин, хоосон чанарын ухамсарын түвшин буюу оргон ертөнц нь өөрөө юу вэ гэсэн чинь дүүрэн чанар гэдэг зүйлийг багтаасан нэмэх хасах цэник болж таарч штэ. Хоосон чанар, дүүрэн чанар гэд. Ийм нэг юм бүхэл цогц ертөнц байсан юм байна гэдгийг ухаарсан. За эндээс бүр ингээ хамгийн гоё нь юу вэ гэвэл монголчууд бидний өвөг дээдс болохоор яг энэ хоосон чанарын эсрэг туйл буюу дүүрэн чанараар дамжиж гэгэрэлт хүрдэг байсан. Энийг олж одоо тогтоосон гэх юм уу те, өөрийнхөө амьдралын туулалд туршлагаар өвөг дээдсүүдийнхаа ухаанаар. За тэгээд монголчууд яаж энэ дүүрэн чанарт хүрдэг байсан бэ гэх юм бол бидний 9 хүслийн гүн ухаанаар дамжуулж хүрдэг байсан юм байна өвөг дээдсүүд маань. За бурхан багш бол тэр одоо хоосон чанар гэдэг талд нь хүрсэн бэ штэ, хасах цэнэг гэдэг ч юм уу те. Тэгвэл монголчууд, бидний өвөг дээдс монголчууд ерөөсөө нөгөө нэмэх цэнэг нь буюу нэмэх тал нь буюу дүүрэн чанараар нь дамжиж төгс гэгэрэл гэдэг зүйлт ч юм уу одоо хүрдэг байжээ. За тэгэхээр энэ 9 хүслийн гүн ухаан гэдэг нь өөрөө яг юуг хэлээд байгаа юм бэ гэдэг юм бол эндээс одоо эзэн Чингис хааны маань маш алдартай ишлэл байдаг та. Бие засаад гэрээ зас, гэрээ засаад төрөө зас гэдэг. 9 хүсэл маань өөрөө ерөөсөө яг энэ бие зас, гэрээ зас, төрөө зас гэдэг одоо үндсэн ойлголтуудад 3-3-аараа багцлагдаад ордын байна л та. За тэгэхээр нэгдүгээрт нь бие засахын 3 хүсэлт нь эрүүл энхийн хүсэл, эдийн хүсэл, боловсролын хүсэл гэдэг 3 хүсэл орж ирж байгаа. Ерөөсөө та эрүүл бай. Өөрийнхөө эрүүл энхийг хариуцагч нь бай. Хинч таны одоо эрүүл байх өвчтөй байхад чинь хамаарлгүй. Та бол өөрийнхөө бүрэн одоо эрүүл байх өвчтөй байх хариуцлага үүрдэг юм а гэдгийг ухаарчихсан. Монголчууд бидний өвөг дээдсүүд маань. Тэгэхээр бодлоо одоо ингээд шүд өвдөх ямар амар хэцүү лээ те. Шүд ингээ ангинаад өвдөөд идэг. Шүд өвдөж явах үед бид нар одоо юун нөгөө амьдралын зорилго те. Юун хүсэл мөрөөдлөө биелүүлэх, юун эм орохтол мантай болдсон шүү дээ. Яаж энэ шүдний өвчнийг хурдан идэх вэ? Яаж энэ өвчнөөсөө салахуул гэж боддог тийм үү? Өвчнөөсөө өөр зүйл бодох тэнхэлгүй байдаг. Тэгэхээр анхны суур хүслийн эрүүл энхийн хүсэл маань өөрөө хүн өвдөж байгаа цагт юу хийж бүтээх боломжгүй гэсэн санааг илэрхийлээд байгаа юм шиг. За дараа нь эдийн хүсэл. Хүн бид нар энэ дэлхий дээр амьдрчил байгаа юм чинь ийм арилжааны солилцооны нийгэмд амьдрчил байгаа юм чинь бид нар эд хөрөнгөтэй байх ёстой. Та өнөөдөр талхаа хоолоо аваад идчих 5 цасгүй бол яаж амьдрах гээд байгаа юм бэ? Ядаж нэгтэй сайхан 5 антай гэрээ худалдаад авчих мөнгөгүй болвол та яаж амьдрах юм бэ? Удамжинд л гарна үсттэй бид нар. Тэгэхээр өвөг дээдсүүд маань хүн өөртөө шаардлагатай хэрэгцээнүүдээ хангахад хүнд заавал эд хөрөнгө гэдэг зүйл шаардлагатай байдаг. Тэгээд өөрийнхөө хэрэгцээг хангаж чаддаг болсон хүнийг эдийн хүслээ одоо хүслийг дүүргэж яваа юм байна. Дүүргэж чадчихэж гэж юм уу те үздэг тооцдог байжээ. За харин 3 дугаарт нь боловсролын хүсэл орж ирж байна. За энэ боловсролын хүсэл нь ямар учиртай вэ гэхээр альва нийгэм цаг үеэсээ үл хамааран хүнээс боловсрол гэдэг зүйлийг шаардж идэм байна л та. За энэ боловсрол нь болохоор өнөөдрийн бидний ойлгодог шиг нэг юм боловсролын зэрэг гэрчлэгээ диплом ерөөсөө яриаггүй. Их сургууль ч юм уу те сургуулийн систем байхгүй үед яадаг байсан. Нэг сайхан хоолунд хийхтэй буурч буюу тоогооч ийм чадвартай хүн бол яах нь тэр буурчин боловсролтой хүн байх нь шүү дээ. За хүнийг ангаадаг эдгээдэг хүн бол дэмчийн боловсролтой дэмч буюу эмч. За газар тариалан яаж эрхлэх вэ те энэ бол тариачны боловсрол гэдэг ч юм уу. Хүн өөртөө амьд үлдгэж шаардлагатай боловсролыг заавал эзэмшсэн байх ёстой гэж үздэг байж. За ингээд эрүүл энхийн хүсэл, эдийн хүсэл, боловсролын хүслээ дүүргэсэн хүнийг монголчууд маань бие зассан хүн гэж тооцдог байжээ. За үүний дараа бие засаад гэрээ зас буюу 2 дугаар багцлагын хүслүүд орж ирж байгаа. За гэрээ засахын хүслийн эхний хүсэл нь юу вэ гэвэл харилцааны хүсэл. За энийг орчин одоо цаг руу өөрсдийнхөө ойлголт руу дөхүүлж буулгах юм бол хүн гэдэг өөрөө сүргийн амьтан. Бусад байхгүй бол амьд явах боломжгүй. Үр удмаа үлдээх, аливаа нэгэн бүтээлийг бүтээх нь өөрөө маш хэцүү тийм үү? Боломжгүй шүү дээ. Тэгэхээр сайхан анд нөхөртэй байя. Хүрээлэлтэй байя. За улс орондоо ямар нэгэн отог аймагт ч юм уу те харьяалагдъя гэдэг ийм харилцааны хүсэл нь орж ирж байгаа. За үүний дараа ханы хүсэл гэж орж ирж байна. Бид нар нас бид хүрээд яадаг вүлээ байгалийнхаа зөнгөөр хүнтэй гэрлэхийг хүсдэг. За хин нэгэнд
одоо нөмөр нөөлөг хайр халамжаа хуваалцаж мөн түүний хайр халамж нөмөр нөөлгийг нь инхрийллийг нь хүртэхийг хүсдэг тийм үү. За ингээд таны хүсэл нь дүүрсэн болвол дараачийн хүсэл яах вүлээ? Хоёр хүн нийлэхээр дундаас нь хүүхэд гарна тийм үү. Үрийн хүсэл гэдэг хүсэл орж ирж байна. Хүн төрөлхтөө ерөөсөө бид нар яах гэж оршдог вэ? Хамгийн гол утга учир бол бид нар үр удмаа үлдээх энэ хүн төрөлхтний ариун нандин сүнсний одоо мөнхийн эхлэхийг үргэлжлүүлэх нь хүн болж төрсний хамгийн гол утга учир зорилгоодын нэг байдаг. Бид нар өгснийхаа дараа нөгөө эрэлгийн шүүлтэнд эрлэг дэнсэнд ордог гэж ярьдэн штэ. За энэ үнэхээр ийм зүйл байдаг. Тэгээ би өөрөө ч гэсэн олон удаа яг ийм эрлэгийн дэнсэнд орж исэн. За миний хамгийн сайн тод сандаг нь болохоор 4 удаагийн эрлэгийн дэнсэгийг би маш сайн тод сандгаа. Бусд нь болохоор заримдаа миний зүүдэнд ч юм уу те. Ийм байдлуудаар явагддаг. Тэгэхээр энэ за сүнс ухамсарын сэрэлт гэдэг зүйл процесс явагдахад хүнд угаасаа сүнсний үхэл төрөлт гэдэг үйл явдал процесс байнга болдог. За энийг одоо Карл Юнг ухаан сэрэлтийн талах процесс дээр эгоны үхэл төрөлт гэж бас тайлбарладаг юм билээ. Тэгэхээр яг ийм эрлэгийн дэнсэнд орохоор хүнээс ийм асуудаг гэдэг ч юм уу нэг гол хэдэн асуулт байдаг. Тэгээд нэгэнд нь болохоор чи үр удмаа үлдээсэн үү? Үр удмаа үлдээж чадсан уу л гэж асууд юм билээ. За тэгээ чадааг бол ингээ буцаагдаад идэх те. Бид нар энэ дэлхийд ирсэн нөгөө гол үүрэг даалгаврынхаа нэгийг биелүүлээгүй. Нөгөө дутуу даалгавраа дутуу биелүүлсэн учраас бас буцаагдаад идэх гэдэг ч юм уу. За энэ талаар гэхдээ би дараа нь бүр яг ийм нэг эрлэгийн дэнсэнд орж исэн талаараа подкаст хийнэ. Тэрэн дээрээ гоё тодорхой ярья. За ингээд Б засаад гэрээ зас. Гэрээ засаад төрөө зас гэж штэ тий. За ингээд төрөө зас гэдэг ойлголтод бас 3 багц хүсэл орж байна. Нэгдүгээрт нь болохоор эрх мэдэл эзэн эрхийн хүсэл гэж байна. За энэ эзэн эрхийн хүслийг яг товч тайлбарлах юм бол үүрч байгаа үүрэг хариуцлагада та эзэн болж чадаж байна уу гэдгээр хэмжигддэг. За та нэгэн айлын гэргийн байна. Эсвэл нэг айлын үр хүүхэд нь, эсвэл эр нөхөр нь, эмээ өвн гэдэг ч юм уу. Тэр та нийгэмд тодорхой хэмжээний орон зайг эзлээд хариуцлагын үүргийн эзэн болчихсон байна шүү дээ. Тэгвэл яг энэ үүргээ биелүүлж чадаж байгаа юу? Энэ хариуцлагатаа эзэн сууж байгаа юу? Өөрийнхөө үүрч байгаа хариуцлага үүргээрээ бусдыг тэтгэж чадаж байгаа юу гэдэг ойлголт. Тэгэхээр энэ бол ерөөсөө хүн өөрөө өөртөө эзэн суухаа гэж бас тайлбарлаж ойлгож болно. Бид нар бусдын бодлыг өөртөө маш их нааж амьдэрдэг. Хэрвээ хүн бидрийг магтах юм бол тэрэнд нь баясдаг. Хүн таныг муулах юм бол тэрэнд нь гомддог. Сэтгэл санаа чинь үүмэрдэг, тавгүрхдэг. Энэ яаж байгаа вэ гэх юм бол бусдын бодлыг бид нар өөрсөддөө маш их наадаг буюу салхи хаашаа хамгаалт тийшээ гэдэг шиг те. Өөртөө эзэн суугаагүй байна. Өөрийнхөө та хэн бэ гэдгийг таниагүй байна. Мөн өөрийнхөө хэн байх вэ гэдгээ шийдэг байна гэсэн үг. Бидрийг хинч юу ч гэж бодсон бусдын бодол биднийг өрөөсөө тодорхойлдоггүй юм билээ. Миний талаар хүн юу гэж бодож байна? Тэр бол зөвхөн тэр хүний бодол. Энэ би биш. Би биш ахгүй юу те? Би яхаараа хүний бодол байдیں۔ Угаасаа. Та яхаараа хүний бодлоор хүний тодорхойлсноор оршдیں۔ Тийм байхгүй штэ. За энэ эрх мэдэл эзэн эрхийн хүслийг тайлбарлахаар ингээд маш өргөн хүрээний одоо сэдвээ яалтчгүй. Тэгэхээр энэ хүртэл ерөнхийд нь ингээд тайлбарлахыг хэрвээ хүсэж байгаа бол манайхан өөрсдөө энэ 9 хүслийн гүн ухаанаа сайн судлаарай дэлгэрүүлээд. За ингээд төрөө засахын 2 дугаар хүсэл буюу те нийт 9 хүслийн маань 8 дугаар хүсэл нь юу вэ гэвэл инх хамглан буюу инх тайвны хүсэл. За энэ нь яаж байгаа вэ гэх юм бол нөгөө өөрөө өөртөө эзэн суудсан хүн өөрийнхөө амьдралын үүрэг хариуцлагыг өөрөө өөртөө бүрэн өөрчлөсөн хүн яах нь нийгэмдээ бусдад санаа зовж бусдад нөлөөлөх чадвартай болдог юм байна л та. Би өнөөдөр өөрийнхөө дотоод амар амгалангаа өөртөө шаардлагатай зүйлээ амьдрахад шаардлагатай бүх зүйлээ бүрдүүлчихсэн болвол чадаагүй байгаа хүмүүст туслая гэж ерөөсөө би гэж амьдэрдэг байсан болвол энэ цаг үеэс эхлэн хүн бид гэдэг нүдээр хардаг болдог. За миний үр хүүхэд сайхан өндөр боловсролтой чанартай сургуульд сураад амьдраад болоод байна. Тэгвэл бусад хүүхдүүд яах вэ? Тэр маш чанаргүй боловсрол эзэмшээд чанаргүй хоол хүнс хэрэглээд ядуу буурай амьдарч байгаа хүүхдүүд яах вэ? За энэ нь нэг очиод туслаад бай гэхээсээ илүү ирээдүйд миний үр хүүхэд ч юм уу үр хооч маань ямар нийгэмд амьдрах вэ? Тэр
миний үр хүүхдээ амьдрах нийгмийг ямар хүмүүс бүрдүүлэх гээд байгаа вэ гэд нийт хүүхдүүдэд тэр хүн чинь анхаарал халамжаа тавьж эхэлж штэ. Санаа зовж эхэлж байна. Тэгээ ингэнэ гэдэг чинь яах нь вэ? Ядчил бусд хүүхдүүдэд ширүүн тогшин те нөгөө миний хүүхэд дэлхий бусдын хүүхэд мэлхий гэд те муухай харьцаад дээ штэ. Өөрөөсөө өөр хүүхдээс өөр хүүхдийг бодохгүй. Тэгвэл ядчил тэ энэ их амгалан их тайвны хүслийн одоо дүүргэж эхлэх байгаа хүн болвол бусад хүүхдүүдийг бодох, хайрлах юм сэтгэхгүй нөрөө сууж эхэлдэг гэдэг ч юм уу тий. За угаасаа ийм сэтгэхгүйтэй хүн байвал үйлдэл хийж эхэлдэг. Ерөнхийдөө энэ хүслийг таад маань бидний хүслээл гэдээ ойлгочих. Би ганцаараа болоод яах юм бэ? Би ганцаараа жаргаад яах юм бэ? Би энд жаргалтай байлаа гэд бусдын зовоодох юм бол миний яг аз жаргал юунд хэрэгтэй юм бэ? Юуны төлөө би жаргаад байгаа юм бэ гэдэг ч юм уу тий. За амьдарч байгаа нийгэм бусдыгаа бодож хайрлах, бусдыгаа төлөө мөн би оршоо гэдэг хүний сэтгэхүйн суур тавигдах үе гэдэг ч юм уу. За ингээд хамгийн сүлд нь мөнхийн хүсэл буюу хүний шүтэх бишрэх ирэх орж ирж байгаа. За тэгээ энэ мөнхийн хүсэлт нь өөрөө яг юу орж ирж байна гэх юм бол ерөнхийдөө одоо сэрэлтийг яриад байгаа юм шиг би тэгж ойлгодог. За сүнс ухамсарын сэрэлт явагдахаар хүмүүст одоо нийтлэг юу тохиолддог вэ гэвэл сүнс гэдэг оршихуй нь өөрөө мөнхийн юм байна. Бид мөнх оршд юм байна гэдгийг ухаарч эхэлдэг. Тэгэхээр за би үхснийхаа дараа яах вэ? Үхсний дараа миний сүнс ямар хэмжээст ертөнцид очих вэ? Би ямар газар иргэн төрөх вэ? Одоо хойд насаа бодож эхэлдэг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нөгөө сүнсний боловсрал гэдэг зүйлээ эзэмшиж эхэлдэг юм шиг те. За сүнс гэдэг нь ямар утга учиртайгаар оршдیں۔ Бид нар яагаад энэ дэлхий дээр төрдیں хүмүүстэй? Яагаад энэ дэлхий дээр ийм олон амьдралууд оршдог юм бэ? Энэ нар ямар учиртай юм бэ? Наранд сүнс ам гэж байдаг уу? Орчлон ертөнцийн эхлэл нь юу юм бэ? Төгсгөл нь хаана юм бэ? Бидраас өөр ухамсарууд оршиж байна уу? Шүтээд байгаа, бишрээд байгаа бурхан гэд байгаа маань хин юм бэ? Гэдэг ч юм уу те. За ерөөхдөө яалтчгүй юм сүнсний боловсрал одоо сэрэлттэй ингэж холбогдож орж ирээд байна уу да гэж би өөрийнхөө хувьд хардаг аа. За тэгэхээр монголчууд маань ерөөсөө л амьд байхдаа бидний өвгдөө эцүүд энэ 9 хүслийн гүн ухаанаа ойлгоод мөн чанар амин чанарыг нь ухаарад 9 хүслээ бүгднгийн дүүргэж амьдрч чаддаг байсныхаа ачаар үхснийхаа дараа яах нь вэ? Нөгөө энэ дэлхий дээр уягдаад хүлэгдээд байх юм байхгүй. Сэтгэл тэнүү хийж бүтээ гэсэн бүхнийг хийсэн. Энэ дэлхийгээс суралцах ёстой зүйлүүдээ сурчсан учраас дэлхий дээр дахиж төрөх шаардлагагүй болцсон. Тэгээд бөөгийн хэлээр онгод буюу одоо бидний энгийн хэлээр те дээд ухамсарын бодгал болоод химжээс дахиад те тэр деважин ч юм уу те хоосон чанар дүүрэн чанар хамаагүй өөрөөсдийнхөө тэр хөгжүүлсэн ухамсарынхаа төвшөнд тохирох ертөнцүүдэд одоо очдөг байх нь л те энгийнээр тайлбарлах юм бол тэгэхээр яг ингээд монголчуудын хувьд хоосон чанар гэд бүх зүйлийг утгагүй юм байна. Бүх зүйл ерөөсөө оршдоггүй юм байна гэд ингээд яваад тахаар бид нар маш их цаг алдаад идэм байна. Яг гэвэл дэлхий дээр амьдарч байгаа бүх хүмүүс, бүх улс үндэстнүүд гэдэг ч юм уу дэлхий өөрөө амьд бодгал. Тэгэхээр энэ амьд бодгалын ямар нэгэн эд хэрэгтнийх нь үүрэг ч юм уу те тэрийг ингээд биелүүлэхээр зоригтой төрдөг, зоригтойгоор оршдог юм байна л да улс үндэстнүүд. Тэгэхээр монголчууд гэж хэм бэ гэвэл бид нар бол энэ дэлхийн зүрхэн хүрт буюу зүрхэн чакран дээр нь оршдог. Дэлхийн амийг хамгаалдаг. Дэлхийн амийг хамгаалах зорилготойгоор оршдог арт түмэн. Ер нь бол монголчууд бид нар гэрлийн дайчид нийтээрээ. Тэгэхээр дайчид өөрсдөө бүх зүйл утгагүй юм байна тий. Бүх зүйлд бууж өгье, бүх зүйлээс татгалзъя гэж амьдрах нь өөрөө дайчин сүнснүүдийн амьдралын хэв маяг биш. Тиймээс монголчууд бид нар дүүрэн чанараар гэгэрэл төрдгөө гэдгийг өнөөдөр та бүх маань ойлгож аваасай гэж хүсэж байна. За тэгээ дараагийн дугааруудад дүүрэн чанараа улам бүр гоё тодруулаад за яг юу хэлээд байна вэ? Яаж энд өвдөөцүүдтэй хүрээд байна вэ гэдгийг илүү дэлгэрүүлж хүний сэтгэлийн хор буюу эго гэдэг сэдвүүд дээр дөрвөлөө сайхан тайлбарлаад явнаа. За энэ хүртэл сонссон та бүхэндээ талархлаа. Манай подкастын ураа та засарвал ертөнц засарна. Та өөрчлөвл ертөнц өөрчлөгднө. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.